Дархан сумын 16 дугаар сургуулийн захирал давааны мэ санаачилгаар 2016-аас 17 хичээлийн жилд би ийм шавтай хөтөлбөрийг өөрийн сургууль дээр хэрэгжүүлжээ. Багш нарын суралцагчдийн төлөөх бүтээл сэтгэлийг нэн илрүүлэх, урамшуулах, суралцагчдийн хөгжлийг дэмжих, багшийн үйл ажиллагааг идэвхжүүлэх, суралцагчдыг сурах үйлд сонирхолтой, сурах арга барилд сурахад багшийн оролцоог дэмжлүүлэх гол зорилготойгоор энэхүү хөтөлбөрийг хэрэгжүүлсэн байна. За энэ манай сургууль дээр энэ жил энэ хичээлийн жилд хэрэгжүүлсэн би ийм шавтай гэдэг хөтөлбөр байгаа. Энэ үндсэндээ 2016 оны 9 сарын 1-ээс эхэлж хэрэгжсэн нэг бүтэн хичээлийн жилийн багш нарын үйл ажиллагаа, бүтээлч үйл ажиллагаа байгаа. Энэ үндсэн зорилго нь бол багшийн хөгжил, хүүхдэд өгөөж, өөрөөр хэлбэл сайн шавыг хэдий ч нэ олон төрүүл чадчихэв нү тэр хэмжээгээр сайн багш байх ёстой гэдэг итгэл үнэмшлийн үүднээс багш нартаа уриа дуудлага болгож ажлын удирдамж гаргаж уралдаан гэлбэрээр зохион байгуулсан ийм ажил байгаа. Зүгээр харьцангуй баг мэт санагдууч бас шагналын сан тодорхой хэмжээгээр хүний санаанд хүрчгээр хэмжээнд ийм шагналын сан бүрдүүлсэн тэр гэрээрээ бас тэр нь багш нарыг идэвхжүүлсэн урагшаа илүү амжилттай ажиллахад багч болов дэмжлэг үзүүлсэн ийм удирдамжтай ажил байсан юм а. 2016 оны 10 дугаар сарын 1-ний өдрөөс 2017 оны 5 дугаар сарын 1-ний хугацаанд хийгдсэн сургалтын болон сургалтыг дэмжих үйл ажиллагааны хамгийн шилдэг үр дүнг шалгаруулсан уг хөтөлбөрийн хүрээнд тус сургуулийн 73 багш оролцжээ. Хөтөлбөрийн 1-р байранд улсад 29 жил ажилласан гадаадлын багш Инхбаяр, 2-р байранд улсад 20 жил ажилласан түүхний хэм ухааны багш Ариун Туяа, улсад 29 жил ажилласан багангийн багш Отгон Цэцэг нар оржээ. Харин 3-р байранд дуу хөгжлийн багш Октябр, баг боловсролын багш Дольжин, гадаадлын багш Толгор манаар орж өргөмжлөл мөнгөн шагналаар шагнагдлаа. Энэ би ийм шавтай хөтөлбөр байна. Энэ хичээлийн жилийн эхэнд зарсан байгаа. Энэний дагаваа да сурагчтай хөгжүүлэхтэй авиасын нээж хөгжүүлэх манай сургуулийн бүх багш нар бол нэг багш нэг дугуйлан хөтөлбөрийг хэрэгжүүлдэг байгаа. Үүний ха дагаваа би одоо ангидаа сэтгэх чадрын дугуйлан үр дүндээ хичээлүүлж үүний үр дүнд нь бол сурагчт маань аймаг болон бүс сургуулийн хэмжээнд одоо уралдаан тэмцээн олимпиадуудад амжилт гаргаж одоо шагнал байруудад эзэлсэн байгаа. Үүнээс гадна одоо сургууль дээр бусад одоо бүх багш нар маань дугуйлан хичээлүүлж байгаа. Энэ дугуйлангуудад ангийн сурагчт маань бол маш олон тоогоор хамрагдсан. Мөн сургуулаас гадуур бас дугуйлан секц олон нийтийн байгууллагатай хамтарч ажиллаж хүүхдүүдийн авиасыг нь хөгжүүлсэн байгаа. Ингээд сурагчдын маань амжилт их байсан учраас энэхүү шагналыг одоо хүсэн болов гэж бодож байна. ПМ шавтай хөтөлбөрийг анхудаа 16 дугаар сургуулиас санаачлан Дархуул аймагт хэрэгжүүллээ. Цаашид уг хөтөлбөрийг хэрэгжүүлж багш сурагчдын хамтын уялдаа холбоог сайжруулан сурлагын акцийг нэмэгдүүлэх төлөвлөгөөтэй байгаа юм байна.